Мэдээж хэрэг туршлага гэдэг бол одоо юугаар цөлжихгүй зүйл. Гэхдээ туршлагыг хэзээ хөрвүүлэх вэ гэхээр бол за зарим хүмүүс бол хэлэх байх. Олон алдааны одоо цуглуулга бол туршлага гэдэг. Нөгөөх нь бол ер нь яг одоо олон төслүүд дээр ажиллаж байж л та. За энэ төслийг одоо эхнээс нь ахвал одоо дуустал нь бол одоо яг яаж хийдэг вэ гэдэг замыг сайн мэддэг байж. Тэгээд нэлээд энэ төслийг дуусгасны дараа бол одоо өөрийгөө бол тодорхой нэг туршлагатай гэж үл хэлж болох. Тэгээд тэр нь бол эргээд нэг дараагийн одоо төсөлд оролцоход бол та одоо нэлээд их баримжаатай та өөрөөр хэлбэл одоо илүү үр ашигтай та илүү цаг баг одоо зарцуулах тийм боломжуудыг бол одоо ирэл хийлсэн. Нөгөө талаас бол эрсдлээ сайн тооцч чаддаг бол тийм байлаа. За өөрөөр хэлбэл за өмнө нь одоо өөр одоо хөгжиж буй улсуудад одоо эрчим хүчний төсөл хэрэгжүүлэлтэй хэд одоо ийм эрсдлүүд бол байсан. Энэ эрсдлүүдийг бол одоо бид нар одоо Монголд бас төсөл хэрэгжүүлэхэд бол эрсдлүүдээ бас хайж олоод за тэгээд өмнө нь хэрэгжилж байсан дээр аргуудаа бол одоо Монголынхаа нөхцөлд харуулсан одоо бас зөвцүүлж одоо эрсдлээ удирдах дээр л одоо туршлах шүү. Нэг сайн зүйл бол миний хувьд бид одоо өөрийгөө их хацтал гэж бодоод байдаг юм. Тэрний үхэр бол том байгууллагад те том систем дотор өөрөөр хэлбэл тэгээд сайн хүмүүсийн одоо багт те сайн удирдахчтай багт ажиллаж байсан. Энэ маань эргээд бол намайг одоо цолоо мэрэгжилтэн байхад бол бас хурдан өсөж те одоо төрних тийм боломж болгох ус өөрөөр хэлбэл тэр систем дотор бол одоо за яаж одоо цахилгаан станцын төслийг боловсруулад концепциас нь ахуулаад одоо ашиглалтанд хүртэл орох хүртэл нь тэгээд цааш нь бол ашиглах одоо энэ бүх процессыг бол одоо бүх одоо замыг бол зааж өгсөн байдаг тийм. За ингэж явж гэж одоо энэ төслийг бол одоо санхүүжилтийг бол одоо удирдлах зүйлээр батлуулнаа гэдэг. За тэгээд тийм том систем дотор бол ажиллах нь бол өөрөө их хэрэгтэй. Яг тэр бол ажлыг бол яг л одоо тэр ном ёсныхантай хийж сурж байгаа. А нөгөө талаас нь тэр хүнс нь хувь хүний одоо тэр нөлөө ус эхэлд өөрөөр хэлбэл одоо нөө сайн дарахтай байвал ус одоо амьдрэх зүгээр гээд одоо юм зөв хүмүүс ярьдаг шүү дээ. Тэгэхээр бол нөө сайн багтай, сайн удирдахчтай ажиллаж байхад бол тэр усуд маань бол байнга өөрөө чинь за одоо ингээд чи удахгүй одоо хүний оронд энэ төслийг удирдах явнаа. Тэгэхийн тулд бол одоо ийм ийм асуудлуудыг байнга анхаарч бай. Зөвхөн одоо юу гэдэг нь тэр нэг тодорхой жи өөрийнхөө экст анализыг хийх бусад одоо юм аа бүгдийг одоо анхаарч тэ бүх одоо тэр тооцоолуудаа одоо хийж за тэгээд эн чинь бол зөвхөн одоо мэрэгжлийн төвшөнд инженерийн чиглэл эдийн засгийн тооцоолол санхүүгийн тооцоололоос гадна одоо энэ төслийг чинь тэр одоо хүлээж авах одоо тэр клиент нь зүгээр ойлгох хэрэгтэй тийм. Тэгээд энэ төслийг чинь санхүүжүүлж байгаа тэр их усүрийн гаргаж байгаа байгууллагууд чинь бас энэ төслийг чинь талаар бол зөв мэдээлэлтэй байх хэрэгтэй. Тэгэхээр чи бол зөвхөн одоо тэр нэг тооцоо хийдэг хүн биш. Энэ төслийг бол одоо хүн болгонд удирдах, ойлгуулж тийм. За тэгээд тэндээсээ дэмжлэг авах хэрэгтэй гэдэг. Тийм одоо талаас нь бол одоо тэх одоо зөвлөгөө өгч тэр дэмжиж ажилладаг байсан. Тэгээд энэ нь бол эргээд өөрөө одоо төслийн удирдахч болоод явахд бол урамтай байдаг. Ягаад гэвэл нэгдүгээрт тэр замыг одоо ингээд сайн багт туулаад үзсэн. Хоёрдугаарт бол өөрийнхөө одоо сайн талтай сул талуудыг бас ойлгодог болсон. Тийм нөхцөлд бол өөрийнхөө багийг яаж бүрдүүлэх үү гэдэг нь бас чухал хэлбэл одоо миний нэг одоо сурсан зарчим бол одоо юмыг хамгийн сайн хийдэг хүнээр нь хийх нь зөвтэй. Тэрнээс бол өөрөө хийж чадахгүй байж ч одоо тэгээд хийж чаддаг болоод явах юм бол чинь нэгэд тэ төсөл маань бол одоо хэзээ нэгэн цагт ямар нэгэн цагт болчиход бол гацлаа гэдэг. Тэгэхээр бага бүрдүүлэх гэдэг бол л та хамгийн сайн мэрэгчлүүдээ авч ажилуулах. Тэгээд ер нь бол сүлжээд одоо ингээд хараад байхад бол өөрөөсөө илүү сайн одоо мэдлэгтэй усуудыг л багтаа авч ажилуулах юм бол тэгээд тэр усуудыг бүгдээр ингээд нэг одоо зорилготой болгох өөрөөр хэлбэл бидний зорилго маань бол одоо ийм юм шүү та. Энэ одоо зорилго төрхийн тулд одоо хүн болгоны тэр үүрэг роль маань өөрөө одоо чухал юм аа гэдгийг сайн ойлгосон нөхцөлт бол одоо баг бол нэлээд одоо үр ашигтай та.
тэгээд амжилттай хоорондоо одоо уялдаа холбоотой ажилтдаг тийм одоо нөхцөлийг бол бүрдүүлэх шаардлагатай байдаг. Тэгээд өөрөөр хэлбэл өөрөөсөө илүү хүнийг л та авч ажилуулах нь бол одоо бизнес удирдах жооны хувьд бол одоо хамгийн том одоо англиар бол challenge гэж ярьж байгаа шүү дээ. Одоо тэр challenge-ийг бол одоо бид нар өдөгж бүрдүүлчихэж байна.